Хүн төрөлхтний хөгжлийн түүх хөдөө аж ахуйн хувьсгалаар эхэлж, аж үйлдвэрийн хувьсгалаар үргэлжилж, мэдээлэл, шин технологи, эдийн засгийн 90 үед иржээ. Оросын эрдэмтэд анхны хиймэл дагуулыг анх 1957 онд хөргөснөөр хүн төрөлхтний хөгжлийн түүхэнд шин нэрнг нээсэн юм. Өнөөдөр сансрын салбарын санхүүжилт, шинжлэх ухаан, инновацид чиглээ зогсохгүй ажлын байр бий болгож макро эдийн засагт үр ашгаа өгч байна. 2024 оны байдлаар дэлхийн 90 орны 10,000 гаруй хиймэл дагуул идэвхтэй ажиллаж байна. Монгол улс үндэсний хиймэл дагуулаа хөөргөх тухай сэдэв анхаарал татсан асуудлын нэг болоод байгаа юм. Хиймэл дагуул хөөргөх нь манай улсад ямар ач холбогдолтой байх, хэрэгцээ шаардлага бий эсэх, үр ашиг нь юу байх талаар харилцаа холбооны салбарын инженерүүд, эрдэмтэд, мэргэжилтнүүд ийхүү хариулж байна. За Монгол улсын хувьд бол 1970-аад оноос сансрын холбооны технологиг наран газрын станцыг байгуулж Оросын телевизийн нэвтрүүлэг хүлээж авах юм үйл ажиллагаар эхэлж исэн. Бүх улс орнууд бол сансын орбитод өөрийн хиймэл дагуул өөрийн тоног төхөөрөмжийг сансын орон зайд байрлуулах нь өөрөө чухал ач холбогдолтой байна гэдэг бүх улс орнууд хүлээн зөвшөөрч энийг хэрэгжүүлж байгаа гэсэн. Энэ сансрын хиймэл дагуулыг хийх зүйл зүгээр л бараг тэнгэрийн юм шиг санагддаг байсан. Тэгвэл өнөөдөр 10 хэдэн жилийн дараа бид нэр өөрсдөө анхныхаа мазаалаа хиймэл дагуулыг хөргөцсөн. Одоо цуврал хиймэл дагуулыг бүтээгээд тэрийг сансарт хөргөх тухай ярьж байгаа чинь бид нэр 10 жилдээ тодорхой шат дахиад явцсан байна гэсэн. Одоо ирээдүйн хөгжил бол сансарлуу чиглэж байгаа бүх улс орнууд бол одоо бизнесийн өрсөлдөөн нэлээд бий болно гэж харж байгаа учраас бүгд ишээ зориод ажиллаж байгаа. Тэр энэ дээр бид тоцрохгүйгээр оролцоод явах нь илүү ач холбогдолтой том асуудал. 1981 оны 3 дугаар сарын 22-нд Монгол улсын сансрын нисгэгч Жүгдэр Дэмдийн гүр аргачаа Байконурын сансрын буудлаас Союз 39 хөлгөөр сансарт хөөрсөн нь Франц улс сансарт хүнээ хөөргөхөөс 6 сарын өмнөх түүх юм. Ингэснээр Монгол улс сансарт техникэд урссан дэлхийн 5 дахь, судалгааны төхөөрөмжөө ашигласан 20 дахь, иргэнээ нисгсэн 10 дахь орн болсон юм. Түүнээс хойш 40 гаруй жилийн хугацаанд дэлхий дахина сансрын технологи тасралтгүй хөгжлөө. Монгол улс ч үндэсний хиймэл дагуулаа бүтээх их зорилгоосоо ухарсангүй. Манай улс яагаад хиймэл дагуул хөөргөх ёстой вэ? Манай Монгол улсын 1.5 сая км квадрат газар дотор 23% нь өөрөө ямар нэгэн байдлаар сүлжээ хөрсөн байдаг. Тэрнээс бусад бүс нутаг маань өөрөө ямар нэгэн хамрах хүрээ үүсгэх бол боломжгүй байдаг. Тэгэхээр хиймэл дагуулын үйлчлэгээр тэр хэсгүүдэд бид нэр үйлчлэгээ өргөнө. Эргээд энэ юу харж байгаа нөхөр эцсийн хэрэглэгч маань бол хөдөлгөөнтэй. Тэгээд эцсийн хэрэглэгчийг хүртэл бид нэр одоо шилэн кабелийн сүлжээ зохион байгуулна гэж үзэх юм бол суйрлуулахад гол нь өртөг зардал өндөр, тухайн цэг хүртэл татах бас нэг хугацаа их хэмжээнд шаарддаг. Энэ чинь өөрөө юу хэлээд байна вэ гэхээр хэрэглэгч болгон дээр бид нэр шилэн кабель ашиглаад асар өндөр хордыг хүргэнэ гэж үзэх юм бол улсын хэмжээний одоо шилэн кабелийн сүлжээ бий болох нь эргээд ингэжээж одоо бид нар бол сая одоо өргөн зургын сүлжээг бүх хүнд өгнө гэдэг юм байна. -2011 оноос ер нь бол яг үндэсний хиймэл дагуултай болёо гэдгийг бол нэлээд эрчимтэй Монгол Улсын засгийн газар авч үзсэн байдаг. Ер нь үндэсний холбооны хиймэл дагуултай болох үндэсний зайнаас тантан судлах хиймэл дагуултай асуудал бидний угаасаа мөрөөдж ирсэн асуудал. Тэгэхээр Монгол Улсын ерөнхий сайдын захирамжаар сансын үндэсний зөвлөл байгуулагдав. 2012 онд Монгол Улсад сансын үндэсний хиймэл дагуулын хөтөлбөр батлагдаад 14 хиймэл дагуул үйлдвэрлэгч байгууллагуудтай бүгдээрэнтэй урилга явуулаад бүгднгийнхэн саналыг сонсоод үе шаттайгаар хилцүүлээд ингэ явсан байд. Хиймэл дагуул хөөргөхийн ач холбогдол. Үндэсний хиймэл дагуул бол цэвэр Монгол улс зөвхөн хэрэглээ талаас харах сүлдээ. Интернет суурьтай технологиор дамжуулах сүлжээгээр дамжуулаад хийж болох бүх үйлчилгээнүүдийг нэвтрүүлэх боломжтой болно. Одоо магадгүй ДДЖ компани, Монголсад компани бид нар интернетийн үйлчилгээг малчтад хүргье гэх юм бол энэ нь одоо хямд тарифаар малчтад интернетийн үйлчилгээ үзүүлэх юм боломж нь бол нээлттэй болно. Боловсрал, эрүүл мэндийн салбарыг аваад үзэхэд өдөр нутагт байж байгаа өвчтнийг бид нэр сансрын технологи ашиглаад бид нэр яг байгаа газар нь тухайн хүний оншийг тогтоох, магадгүй тэнд нь одоо тагалгаа мис засал хийх гэх мэт энэ үйл ажиллагаа явж болно.
За боловсролын салбар гэдэг ингээ харахад бид нэр сансрын технологиор хаан чадвартай багш байна. Тэрийг ашиглаад бид нэр зайн сургалтын үйл ажиллагааг зохион байгуулж болно. Ер нь бол техник эдийн засгийн үндэслэлийн дагуу бол нэг 7 чиглэлд өөрөө хөгж өгдөг. Дийлэнх нь бол гамшигтай холбоотой. 2010 оны зуднаар Монгол улсын нийт малын 28.7% нь хорогдож, нийтдээ 558 тэрбум төгрөгийн хохирол амссан. 2017 онд гарсан их түүмрийн улмаас 77.8 тэрбум төгрөгийн хохирол амссан. Жилд дунджаар 105 хүн гамшиг ослын улмаас амь насаа алдаж байгааг онцгой байдлын ерөнхий газраас мэдээлж байна. Хэрвээ гамшиг ослын мэдээллийг сансрын харилцаа холбоогоор хурдан шуурхай зохион байгуулж урьдчилан сэргийлэх, авран хамгаалах үйл ажиллагааг өрнүүлж чадвал болзошгүй эрсдлээс хамгаалах бүрэн боломжтой болох. Энэ бол хиймэл дагуулын хамгийн чухал ач холбогдол нь байна. Одоогийн байдлаар бол бид нэр энэ онцгой гамшигаас хамгаалах үйл ажиллагаанд харилцаа холбооны чиглэлээр радио холбоо, интернет сүлжээ, за сүүлдээ Starlink ингээд ашиглаад явж байна. Өөр одоо төрлийн интернет их сурвалжуудыг ашиглаж байгаа. Шилэн кабелийн сүлжээ маань өөрөө найдвартай ажиллагаа гэдэг талаас нь харах юм бол өөрөө газрын сүлжээ гэдэг утгаараа ер нь бол аль нэг газар одоо газар хөдөлж байдгийн юм уу эсвэл механик одоо гэмтэл үүсгэд энд бол сүлжээ тасарна. Тэгэхээр хиймэл дагуулын сүлжээ бол эсрэгээрээ бид нэр тодорхой өндөрт байгаа хиймэл дагуулаас мэдээлэл авч дурын цэгт холболт үүсгэх боломжтой гэдэг мэдээллийг шуурхай аваад цаг алдалгүй одоо ашиглаж үйл ажиллагааг зохион байгуулвал одоо илүү урд үедээ хохирол багтаа даван туулах боломж бүрдээд байна. Тэр гамшигын эрсдлийг бууруулж хүний амнаас эд хөрөнгийн хохирлоос хамгаалах гэдэг нь бол өөрөө энэ хиймэл дагуулын холбоо ашигласнаар бол хамгийн том давуу талууд гардаг. 2023 онд Турк Сирийн газар хөдлөлт болох үеэр Турк улс холбооны хиймэл дагуулаар гамшигын бүсийн харилцаа холбоог бүрэн хангаж авран хамгаалах үйл ажиллагаагаа оновчтой зохион байгуулснаар Эрдэнэт хүний амь насыг цаг алдалгүй авран хамгаалж байсан бодит жишээг бид мартаагүй. Starlink-ийг бид нар бүгдээрээ хэрэглээд ингээд ашиглаад байхад бол тодорхой хэмжээнийхэн үйл ажиллагааг бол хангаад л явна. Гэхдээ Starlink-ийн үн тэгэхээр энийг бол хичнээн малчин хэрэглэх үү? Тодорхой цөөхөн идэхэн айлал хэрэгжилж байна өнөөдрийн хувьд. Яагаад гэвэл одоо энэ хийгдэж байгаа дамжуулт хийж байгаа хиймэл дагуулын зардал нь өөрөө өндөр болохоор тэр. Одоо сүүлийн 1 жилийн хугацаанд 2000 хүрэхгүй хэрэглэгч Монголд бий болсон байна. Аялагчид байдаг юм уу? Одоо зөндөл хоббитой сонирхолтой хүмүүс байгаа тийм. Эдгээр ингээ ашиглаад явж хахад хагас жил болоход 2000 байна гэдэг бол энэ чинь бас яг шууд нийтийн нийгмийн хэрэгцээг бол хангахад бол харьцангуй өндөр өртөгтэй агсан төвчний хэрэглээ байна гэж харагдаж байгаа. Starlink-ууд манай хил орчим ажиллахгүй. Яагаад тэгэхээр Орос, Хятад хоёр Starlink-ийн үйл ажиллагааг хүлээн зөвшөөрөөгүй байгаа учраас хилийн бүсдээр Starlink-ийн дагуул ирэхээр шатлаа бууруулдаг, унтраадаг. Starlink-ийн үйлчлэгэнд бидний төлж байгаа мөнгө бол бас л Америкийн компани л үйлчлэгийг бид нар авсараа л байна. Тэгэхээр бид Монгол улс байн хэрэглэгч байх юм уу? Эсвэл өөрөө нэг үндсэн системээ хөгжүүлээд авч яваа цаашдаа тэгээд илүү их шийдэл ухаанаа хөгжүүлээд илүү том шатанд ахих уу гэдэг сонголтын асуудал байна. Яагаад Францын засгийн газартай хамтрах болов? Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хүрэлцэх 2023 оны 10 дугаар сард бүгд найрамдах Франц улсад ажиллах үеэр цахим хөгжил харилцаа холбооны сайд учрал Францын Thales Alenia Space компани гүйцэтгэх захирал ноён Hervé Dérènаар хиймэл дагуул үйлдвэрлэж ашиглах гэрээ боловсруулж бэлтгэх тухай харилцан ойлголцлын санамж бичигт гарын үсэг зурсан юм. Дэлхийн томоохон үйлдвэрлэгч Thales Alenia Space компани тоон технологид суурилсан Чингис-Сат үндэсний хиймэл дагуулыг бүтээж Монголд хуваарлагдсан зүүн уртаргийн 113.6 градус тойрог замд хөөргөх ажлыг хариуцсан ажиллахаар болсон юм. 2023 онд хоёр ерөнхийлөгч харилцан төрийн айлчлал хийснээс хойш Франц-Монгол хоёр орны харилцаа нэн эрчимтэй эдгчиж байгаа. Манай хоёр улсын төрийн тэргүүнээр хамтын ажиллагаагаа бэхжүүлж, хоёр орны өмнө тулгарч байгаа дараах сорилтуудыг хамтдаа даван туулахаар шийдвэр гаргасан. Үүнд халдашгүй бүрэн эрэхэд стратегийн хувьд бие даасан байдлаас ахих зайлшгүй нөхцөл, хараат байдлын эрсдлийг бууруулахад чиглэсэн түншлэлээ олон талаар өргөжүүлэх шаардлага, мөн эдийн засгаа нүүр сүнчлийн хийнээс ангид эрчим хүчний шилжилтэд чиглүүлэх зорилго, түнчлэн өөр олон жишээг энд дурдж болохоор байна. Францын засгийн газар 100% зээлээр хиймэл дагуулын асуудлыг шийдвэрлэж байгаа. Энэ бол ер нь бол дэлхийд анхны тохиолдол. Бид нар тоон процессортой буюу програм хангамжаа удирдлагатай дэлхийн томоохон хиймэл дагуулаар үйлчлэгээ үзүүлэгч компаниудын эдгээр
ашигладаг технологиг үндэснийхээ хиймэл дагуул дээр ашиглаж байгаа анхны тохиолдол болж байгаа. Thales Alenia Space нь сансрын бизнесээрээ дэлхийд тэргүүлдэг. 40 гаруй жил холбоо харилцаа, тандалт, сансрын хайгуул, шинжлэх ухааны судалгаа, сансрын тойрог замын станцын асуудлууд дээр гарц гаргалгааг өгөн ажиллаж байна. Thales Alenia Space нь анхнаасаа л технологийн шинжилгээний хүрээнд сансрын асуудлууд дээр хамгийн чухал үн цэнтэй шийдлүүдийг гаргаж ирсэн. Газрын систем тавьдаг шаардлага багтай гэдгээрээ сансрын холбоонд өндрийн гэж нэрлээд байгаа тойрог замыг ашиглаж эхэлсэн. Өнөөдөр ч гэсэн энд хамгийн өндөр технологитой хиймэл дагуулыг тавьж дэлхий дээр тэр үүсэж байгаа нөгөө тохионы бүрхэлт гэдэг юм нь бас их байх боломжтой гэдгээрээ өргөн уудам газар нутгийг нэгэн зэрэг холбоогоор хангана гэдэг зарчим бол энэ дээр үйлчлээд яваад байна. Хиймэл дагуул хөөргөх өртөг. Хиймэл дагуулын технологи бол анхны хөрөнгө оруулалт өндөр боловч ашиглалтын зардал багтаа байдаг. Тэгэхээр бид бол энийг 15 жилийн хугацаагаар тооцох хэрэгтэй байна. Өөрөөр хэлбэл бид нар 300 сая евро зарцуулаад одоо нийт одоо манай төслийн хэмжээгээр боллоо гэж бодоход энийг бид нар 15 жилдээ хуваавал одоо нэг жилдээ 20 сая орчим евроны зардлыг гаргаж ийн гэсэн. Тэгээ 20 сая евро гэдгийг бид нар одоо үүсэж байгаа багтаамж болон ирж байгаа эдийн засгийн нөлөөндөө бодох юм бол харьцангуй бага зардал. Мэдээж бидний хувьд бол гадаадын хиймэл дагуулыг зурвасыг түрээслэх гэдэг нь өөрөө тухайн тэр байгууллагын одоо заасан үнэнийг дагахаас өөр аргагүй хүрдэг. Одоо жилд жишээ нь 3.5-аас 4 сая орчим доллар төлөгдөж байгаа. Одоо Монгол улс бид нар нэг 9.6 орчим сая долларыг манай компаниуд аж ахуйн нэгжүүд гадагшаа хиймэл дагуулын транспондерын түрээсэнд төлж ийн гэж. Тэгэхээр энэ түрээсийн төлбөр бол 15 жилээрээ бодоход бол энэ чинь 150 гаруй сая долларын асуудал бас болоод гараад ирнэ. Энэ маань өөрөө хэмнэгдэж дотоод үйлчлэх болцоо үүснэ. Интернет үйлчилгээний компаниуд жишээ нь яаж ашиг болдог вэ гэд ингээд бодох юм бол тухайн нэг цэг дээр нэг акшнд хүмүүс зэрэг юм хийдгүү учраас тэрийг ингээ хуваах байдлаар болгодог гэсэн үг. Жишээ нь 8 айлын дунд нэг хурдыг хуваах ч юм уу. Тийм байдаг. Тэгэхээр хиймэл дагуулын хувьд энэ маань бүр яг тухайн акшн гэж тооцдог. Тэгэхээр 10.2 ГГ гэдэг маань магадгүй 20 хэрэглэгч дунд тухайн акшн дээр зэрэг хуваагаад үцгэд энэ маань 200 ГГ-гийн багтаамж гэсэн. Ирээдүйд бий болох үнц нь бол маш өндөр. За яг техникийн эдийн засгийн үндэслэлийн тооцоол дээр бол 15 жилийн хугацаанд Монгол улс 9.8 их найт төгрөгийн шууд бус үр ашиг хүртэнэ гэж. Франц улс бол манай үндэсний хиймэл дагуулын хөөрөх төслийг хамгийн боломжтой хувилбар дээр хамгийн өндөр чадамжтай шийдлийг бол гаргаж чадсан. Монгол улсын хувьд бол хамгийн зөв шийдэл нь geostationary хиймэл дагуул хэмээн үзэж байгаа. Учир нь энэхүү хиймэл дагуул маань бусдыгаа бодвол удаан хугацаанд буюу 15 жил ажиллах боломжтой. Хоёр хөршийн донд байдаг улсын хувьд бол мэдээж 3 хөршийн бодлого гэдэг талаас өндөр давуу тал байгаа. Нөгөө талаас Монгол улс радио давтамжийн хуваарлтынхаа хүрээнд бол бид Европын бүсэд хамрагддаг. Энэ дээр бол Францын талтай бид нар нэг бүсд байдаг учраас нэг ажлын хэсгээр манай асуудлууд хоорондоо яригддаг учраас энэ өөр их нөхөм давуу талтай. Үндэсний аюулгүй байдал, тусгаар тогтнолд үзүүлэх нөлөө. За үндэсний хиймэл дагуултайгаар энэ мэдээллийн системээс солилцсон гэдэг бол нэгдүгээр нь үндэсний аюулгүй байдалтай холбоотой манай үндэсний аюулгүй байдлыг болон ард иргэдийн амгалан тайван байдлыг хангах чиглэлийн байгууллагуудын мэдээллийн нууцлалтай бол маш том үүрэгтэй. Гадны хиймэл дагуул түрээслэх нь өөрөө бас тодорхой эрсдлүүдийг дагуулдаг. Политикийн асуудлаас болоод хиймэл дагуулын үйлчлэгийг үзүүлэхээ зогсоох гэдэг юм уу эрх нь бол бас гадны орнд бас байж байгаа. Starlink-ээр бид нар ашиглаад ялангуяа төрийн байгууллагууд бол хоорондоо нээлттэй үйлчлэгээ явуулахад бол боломжтой. Гэтэл мэдээж улс орн хин нэгнээс нуух эсвэл одоо зөндөө асуудал байгаа. Энийгээ дамжуулахад бол Starlink бол Японд холбох төхөөрөмж нь байгаа. Тэгэхээр үндэсний хиймэл дагуул гэдгийн маань онцлог өөрөө юу вэ гэхээр бид нар энийг зөвхөн Монголоос холбогдож байгаа байгууллагуудаа Монголоос дамжуулаад өөрийнхөө хиймэл дагууланд ойлгоод буцаад Монгол дотор ашиглаж байгаа. Гол зорилт бол Монгол улс өөрсдийн орондоо өөрсдийн операторуудаараа өөрсдийн хиймэл дагуулаа бүх ил цагт удирдах хянах юм. Энэ мэдээж нууцлалын хувьд хамгийн найдвартай байна.
бусад орноор дамжихгүй эргээд бид нар нөгөө мэдээгээ түргэн шуурхай дотроо аавна хэний ч хараат бус одоо тийм сүлжээг үүсгэх боломжтой. Үүлэн чөлөөний завсраар нарны тусгууламж толддог энэ боломжийг бид нар монголчууд хоорондоо эвтийн найртайгаар ашиглах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл Монгол улсын хиймэл дагуултай болъё гэсэн төсөл шийдэл маань бэлэн байна. Дээр нь санхүүжүүлэе гэсэн улс нь бэлэн байна. Одоо гагцгүй бид шийдвэр гаргах хэрэгтэй. Тийм учраас Эрдэнэт зугтаачдын байр суурьныг бид нэр энэ асуудлыг урагшлуулах ёстой, хөгжүүлэх ёстой. Одоо алдах юм бол бид нар ер нь хэзээ ч юм бол хөөрөхгүй байна. Альва улс орон шинэ технологи эзэмснээр бүх талаар хүчрхэгжиж байдаг. Хиймэл дагуул гэдэг бол системийн инженерчлэлийн хаан гэж яригддаг бөгөөд олон төрлийн шинжилгээ ухааны салбаруудыг агуулсан нэг систем юм. Монгол улсын хувьд сансрын уудамд хөл тавьсан 43 жилийн түүхэнд дараагийн шинэ алхмаа хийх цаг үе нь иржээ. Хиймэл дагуул хөөргснөөр гамшиг ослоос шалтгаалж амиа алдах хүмүүсийн тоо 30%-аар буурна. Агаарын бохирдлыг хэмжиж, цаг агаарын урьдчилан сэргийлэх бүх талын мэдээллийг авна. Байгалийн гамшиг зудын эрсдэл 10%-аар, ой хэрийн төмрийн эрсдэл 10%-аар буурч, алслагдсан бүс нутгийн эрүүл мэндийн зардал 10%-аар буурна, боловсролын ялгаа 50%-аар багасна хэмээн үзэж байгаа юм. Олон эрдэмтдийн санал нэгдэж, улс төр, эдийн засгийн таатай нөхцөл бүрдсэн энэ боломжийг алдалгүй нэг сэтгэл, эв нэгдэл, холыг харсан зорилгоор үндэсний хиймэл дагуул хөөргөх агшныг хүлээцгээе.